Pawn shop гэдэг. За, энэ клипний түүх нь ийм зэ. За, ийм. За яа, аймар юм ярих чинь да. За. Яг нэг аймар бол биш ээ. Клип хийж байгаа байхгүй юу? За. Тэгээ энэ клипэн дээр чинь Көөс ах ирсэн байдаг۔ Бааныгийн машинтай тэр Кристатай явангуутаа биднүүсийг ирж аваад, тэгээ биднүүс чинь энэ машинтайгаа одоо бараг 20 морин машинтай. Мангар олон дүрс алга болчихсон. 20 морин машинтайгаа аваараа татаад энэ сансрын туннел туннел дээрээс авч маваад, тэгээд тэгсэн чинь хоёр ах дараад юм бичээ шааштай. Тэгээд тэгсэн чинь энэ дүрс нь л үлдсэн заяа. Энэ чинь тэр үедээ бас гайгүй машина зогсооцсон байгаа. Одоо 105 чинь Chrysler байх шүү. 105 чинь аймар 105 чинь тэр нь одоо шүү дээ. Одоо 300 300 гэсэн. Одоогийн Одоо Chrysler байгаа тэр чинь. Тэнгуүтээ энэ GTR байгаа. GTR. Одоогийн бүр нэг аймар GTR л гэсэн үг шүү дээ. Гэтэ яг энд байгаа GTR чинь одоо хамгийн үнэтэй. Тэгээ Гээгүүгийн аавынхаас жинхэнэ хантаа завлуу. Хантаа зуулын. А, энэ хос хувцсуу. Хантаацнуудын security-гээс. Ер нь бол А, энэ security-гийн хантаа зав. Манай энэ клип хийсэн хоёр ах хамгийн гоё дүрснүүдийн байхгүй. Бодлол. Тэнгуутаа за дүү нар бүр аймар шаан юмгуудаа нэг ийм өрөөнд ногоон юу яангуудаа гэрэл тавиад тэгээд дуулаараа гэж шатах. Тэгээд тэгсэн чинь за гэд тэгсэн чинь ингээд цоолох гол ингээд гэрлийн буруу тавьчихжээ гэсэн. Тэгээ одоо яах юм бэ хаа гэсэн чинь одоо ингээд нэг нэгээр нь зургаар буддیں гэж. За би бараг ихэнхийг будсан шүү дээ. Тойруулаад тий. Өөрөө. Тийм хэдэн бүр 100 мэдэхгүй хэдэн зураг байд юм бөөм. Өөрийгөө өөрсдөө хараа ингээд тойруулаад ийм маусаар ийм шаргийн маус байдаг шүү дээ. Одоо жижигхэн компьютер Pentium 3 мөр маш чүнжэнгөө буц. Тэгээ наа чи бүгднийг зургаар хийсэн. Тэгээ хамгийн инээдтэй нь ингээд ямар тэгээд механикчсан байна шүү дээ. Тэгээ бид чинь нөгөө юу ч мэдэхгүй, өөрсдийн мөнгө байхгүй, өөрхий ээж аав найз нөхдөөсөө ингээд юм цуглуулаад мөнгө авчирч байгаа шүү дээ. Тэгэл чи олон хоног үргэлжилсэн аймар удсан клип шүү дээ. Хойноос нь нэг л хатуу. Тэнгууд л ингэн бид нар юм мэдэхгүй. Тэнгууд ингээл орой гараад ирэнгүүт за мужики режим унчлаа. Тэр нь юу гэдэг байгаа гэсэн гэрэлгүй болт те. Аймар тий тэгээд айгу удацсан клип. Дээр нь чи Яармагийн дэнж дээр хүртэл хотыг харуулад Excel-тэй очиод зураг авч ирсэн байхгүй юу? Effort Яармаг чи хов хоосон байсан. Та бас анхны клип. Энэ нь өөрхий үлдсэн их юм тий. Энэ чинь одоо 2% дээр шүү дээ. 2%. Тэгээ энэ клип чинь юутай Татарын Заяагийн Улаанбаатарын нулимстай хамт гарч ирсэн гэж сүүлийн нөгөө скини анар ах гэж ярьдаг шүү дээ. Сүүлд ярьж. Тэнгууд яг биднес та хэдийг харж ирсэн чинь шинэ хүүхдүүд гэсэн аймар машин шаацсан мангар олуулаа гэсэн. Юу гараад яг гайхчихсан гэж байхгүй. Яадаг өстөө яадаг өстөө биднес чинь тэнд та бүр өстөө жинхэнэ За халдсан шилээс үзье гэсэн байж. 60 70-уулаа. Энэ зураг нь миний Instagram-д одоо хүртэл байдаг шүү дээ. Яалчгүй гоё машинууд байсан тий. Тухайн үеийн аймар аймар биш. Одоо нөгөө дандаа манай найз нөхдөл машинууд үстэй тий. Тэгээд эцэг их Тэгээд энэ сансрын туннелийн чинь нэг талынх нь урсгалын замыг хааж байгаа. Яваа. Тэгээ квиз ах чинь нөгөө нэг дийзэлдэг үе дээр. Одоо 2005 оны 5 сарын 5-нд хийсэн клип болно. Энэ чинь одоо нөгөө сагсчин Баттүр биш үү? 2006 оны 5 сарын 5-нд хийсэн юм биш үү? 6 6 чи сони юм дээр 5 он л байх шээ. Бэлтгэл ангид орж байхад тэд нар клип хийгээ явж ирсэн. Саяны зургийг хальт харуулж Үгүй үгүй үгүй. Зургийнх нь плёнкод юм байгаа шүү дээ. Би энийг хийгээл би 8 сард Америк явсан байгаа байхгүй юу? Тэгэхгүй байсан бол би жил юу хийх вэ? Наа чи он яач энэ дээр минийх 5 онтой. Нөгөө энэ чинь нөгөө нэг юугаар авдаг байсан үе шүү дээ. Плёнк гэдэг үү? Polaroid-оор. Тийм, тэрэн дээр нөгөө нэг он сар нь байдаг. 5 он л санагдаад байгаа юм. Он нас бодлоотой бол байсан. Клип хийж байгаа бодлоотой л үзсэн юм байна дээ. Баах юм болсон юм байна дээ. Зураг нь зөндөө үзсэн. За үзгөө. Окей. Аа, яста аймар төвхтэй бүтсэн байна та. Та энэ ус урт үстэй юм уу? Би Азийн төр юм уу? Ийм үстэй. Цэцгийн Пэний энэ гурав яг ийм Энийг гоё HDMI болгоо авал гоё юм тий. Байгаа надаа гэсэн. тэрийг яаж Тэр шилээс шүү дээ. Мунгаа мунгаа. Машинууд лангаа харагдаж дээ. Тий. Одоо энэ голдноогоо Daimler Chrysler шүү дээ. Энэ Монголын анхны одоогоор яриад Монгол Тамхи гэдэг компани машин байхгүй. Тэрний хүүхдээр нь ярьж байгаа авчирч ирсэн. Аа! Энэ чинь бүр яг жинхэнэ хантааз мантааз шүү. Хантаазнууд нь яг нөгөө юуны Ландаас юугаар дутах ингэж шүү дээ. Аймар. Угаасаа лаанд бардаггүй байсан угаасаа гэж л. Энэ хүн одоо ч яг энүүгээр шүү дээ. Пангас хоо. Тийм шүү дээ. Энэ чинь. Пангас хоо Монгол байгаа юм уу? Гадаад байгаа. Хөгшрөөг яг ийм. Яг юу. Бид гурвыг жоохон байхад намхан байхад яг л ийм өндөр байсан. Тэгээд л яг л Тэгээ энэ цоолдур нь энэ шүү дээ тий. Чиний боддог. Өөрөө шал. Толгойн дууруулаа бодно үү. Яа тэр улаан төхөр. Таад чи ер нь халдвар дэлгэрүүлсэн юм шиг байна. Халдвар ингэ. Та нар UBK амиг зохиосон юм биш үү? Та нар нэр яг л generation-ээр ярьж чинь UB юм шиг. Тэрний өмнө шар такси макси. Аа, тийм шүү. 1991 мэг те. Лавлахад бүгд такситай байгаа шаа тийм үү? Энэ гоё малгай байсан тий. Аймар аваа өстө хоёул энэ малгай. Чи яаж авах? Юу? Зээ. Аа энэ үед нэг 19 20 морьтой байсан уу тий? Үгүй 16 мургаа талтай юм шүү. 17 юм уу? 17. Энэ чи жил дамжсан юм аа. Жил болцсон шүү дээ. Ер нь хүлээгээд. Тийм шүү дээ. Клипээ хүлээгээд юу? Тийм удаан хийдэг байсан юм уу тэр? Үгүй тэр яг тэр энэ одоо яриад Одоо ингээд тэр үедээ клип хийж байгаа штэ. Тэнгуутлаа яг яаж тэрийг ингээд цацдаг байсан? Яаж цацдаг? Сансар S Music Кабель дээр очих уу? UBS Music байхгүй нөгөө яагаад дээ сансрын Сансар телевиз. сансар телевиз дээр S Music байхгүй А, S Music. нөгөө талигаач дандар мандар байдаг гэсэн. Тэнгуут тэгэл өдөр болгон хажуугаар нь одоо энэ шиг мессеж яваал тэгэл клипнүүд гардаг. Нэрээ тийм шүү дээ. Тэр мессеж цент чи одооны стрим юм биш үү? Бараг тий 17 тоо. Чат явдаг байсан шүү дээ. дээ. Тийм. Тэр чи нэрээ тийш тэр үед YouTube энэ тэр байхгүй те нэрээ яаж Бид нар чи өөрсдийнхөө дууг өөрсдөө захиална тэр чинь бичнэ. Тэгээ FM дээр залгаа. Ярьчих шүү. Тэр чинь хэн ч Тэгдэг байсан. авдаггүй. FM дээр авчил өгөнгөт оо авнаа авнаа орчих гээл бид нар чинь өвлийн хүйтэн таараал алхаж очил. Хэн ч авдаггүй. Тэнгууд өөрсдөө FM рүү холбогдвол тэр тэрийг тавь. Надад тэр дуу нь байхгүй байна. нэг аймар Огч андгүй. гоё санагддаг байсан. Гоё гоё. Хөдөлмөрлөж Хөдөлмөршөө байгаагүй байхгүй. Гоё. Ази би хин бид хэд чинь тэр үе чинь хичээл мичээл хаяад тасалчихна. Итгэлийн доор нь тий. Итгэлийн доор дуугаа бичгээл хамтлагийн нэрийг чи Итгэл гээд манай 202-ийн залуу өгчсэн байхгүй. Тэгэнгүүт Нислвар гарч ямар юу вэ? Ванкуш гээд Астон Мартин гээд Ванкуш Ванкуш гээд машин байд. Энэ аймар гоё машин гээд Ванкуш гэж үг гэсэн үг. Ялан дийлнэ гэсэн үг. Ванкуш за Ванкуш гээд нэр өгөө гэж. Тэгэл бид чи яагаад ч юм тэгээд 100 юм хийдгүү 100 цуслаа яваад өгчдөг өвөл болохоор л юм хийдэг. Тэгэл таарал хийж тийш явал. Тэгэхээр би тэг дуун дээр хэлдэг шүү дээ. FM нөгөө дуугаа өгөнгүүт хөтлөгчд нь буцаана гэдэг. Тэг хөтлөгч нар тийм л байсан байхгүй. Арын Тоодгүй авдаг тоодгүй. Их мэдлэлтэй шүү дээ. Том. Хөтлөгч нар тэр хамгийн том байсан. Тэгээд тэр чинь ингэдэг байсан байхгүй нөгөө хөтлөгч чинь бүх юмаа хийдэг. Тэнгууд үүдэнд нь нэг нөхөр тэр нэг MDMA дуу нарыг ингэж нэг юм лу хуулж авдаг нөхөр байдаг. Тэр нь хүртэл томорно. Тоохгүй. Өө ингээ хайчин. Тэгээ дээрээс нь тэр чинь би одоо санаж байгаагаар Холланд ороход цагийн мөнгөт 15 мянган төгрөг байсан санагдаад байна. Тэнгууд эхлээд нэг 15 орж исэн санагдаад байгаа. Тэнгууд тэр Итгэлгээ найзын гэрт бэлдэн нөгөө мөнгө нь хүрэхгүй. Очоо яг цагтаа баригдахын тулд алдахгүй эцгээ шүү. Тий, тийм. Тэгэхээр нэг бодлоо айгуу гоё. Дахиад Тэгэл өгөхгүй л би бол аймар сайн санадаг. Цас ороод цэцээ бангаас бид гурав данди байгаагүй юм. Бид гурав тэр соёлын төв өргөнөө нэг өндөр байшин биш тэ нөгөө шатдаг юм бол тэрүүгээр чинь ихэнх FM байдаг гэсэн шүү дээ. Тийшээ л чиглэн. Тэгээд тэр энэ Улаанбаатар банкны шилэн байшин л. Очиод үгэн гологдоол гарна биз дээ. Яах хэвээр бол ерөөсөө ойл. Тэгээ шантраа боли боли гээ. Тэгээ бид чинь 201 Болдоо ахын PC гээ PC-н тоглолдог. Тэгээ сүүлдээ дуугаа зөвхөн найз нартай тэд нар тэр PC-н сонсгодог. Тийм байсан. Тэгээ ер нь бол шантарч ийсэн үе байгаа бас. PC-нээсээ ингээд зайлж байгаа юм шүү. Бараг жоохон бабки өгчвөл бараг авах л ухтэй дуу. Мэдэхгүй бид нар ч өөртөө тийм мэдэхгүй шүү дээ. Мэдэхгүй шүү дээ. Сүүлд бодоод байхад би одоо нэг тийм үзэл бодолтой болсон шүү дээ. Ямар ч дууг шаахгүй дууг хүчин дээд бол явахгүй юм байна. Тэгмүүд Excel чи угаасаа би яг Тэр үеийн нийгэм Excel-ийн санаа гаргаж байгаагүй. Excel-ийн би санааг яг гаргаж ирсэн санаа дээ. Манайх чи хоёр өрөө байртай ихч байдаггүй байсан. Тэнгууд яагаад оронгуут нөгөө миний компьютер чинь нөгөө ширээний булан дээр шүү дээ. Тэгэл яг яаж байгаа л компьютер дээр сууж байгаа л түрэм түрэм дан дан түрэм түрэм гээд энэ чинь тэр дууны хулгай шүү дээ. Fast and Furious Дөрөв. 4 Fast and Furious тий. 4 4 Get low, get low, get low, get low. Get low, get low тий. To the window to the wall гэж. 3 6 Mafia байхгүй. Сонсож байгаа Winamp гэдэг юмн дээр дуугаа тавьдаг. Winamp-аар одоо юугаач дуугаа тавьдаг байсан. Татдаг. Тэгэнгүүт чинь одоо ингээ PC-ний юу чинь заяа. Минийх ч одоо 2 гига хардтай тэр бодолтой. Тэр үедээ бас гайгүй. Pentium хэд байсан шүү дээ. Арай Celeron байгаагүй байхгүй. Celeron ч бас гайгүй. Celeron ч бол нөгөө floppy уншдаг юм байсан шүү дээ. Үгүй. Celeron ч бас контур бас Гоё сонсож байгаа нэр томьёонууд ирж шүү. Pentium 3 мурал байсан. 2 байсан юм уу 3 л байсан баг. Тэр хавьцаа л байсан те. Тэгэл тэрэн дээр үгээ бичээл за нэг ийм дуу шаах хэрэгтэй байна. Гаж шаавал яг шаах юм. Excel гэдэг дуу гээл. Тэгвэл манай дэмжээл. Тэгэл Алсаас Excel тэгээд яг санал яг санал яг тэр чинь бүр шөнө санаа нь орж ирсэн байгаа байхгүй юу? Ер нь бол нилээ орой. Маргааш нь гаргаж ирээд танилцуулсан шүү дээ. Ийм утас дугаараа энэ орой хэн залгадаг билээ тэр чинь гар утас мутас бас ховорхон бараг гэрийн утас гэрийн утас байсан байх. За байсан баг. Гэтэ байсан гар утас байсан. Гэтэ ер нь гэрийн утасаар орой хэн тий гэрийн утсаар залгасан. Хэн дуугардаг билээ гээд авсан ч цэцээ. Хош. Excel гэж шай. Гэж. Надад чи 46 46 гэрийн утсаар залгасан шүү дээ. Юу лээ? 46 хэд байлаа? За бас сандгүй. Манайх чи 31 31 44 52. 52. Манайх чи 3 3 3 найзууд юм байна. 3 23 7 28 40 байсан. 28 40 46 хэд. Тэгээд цэцээ тийм санаа гаргаж Excel тэр бол аймар бас цочирдож байгаа юм чинь. Юу яагаад тийм Өө гээл. Гүү чи За mega mind master mind байна да. Үнээр mastermind. Гадаа тоглоно гэрээсээ гараал харангуут Excel юм шиг явдаг. Тэгээ бид чинь нөгөө одоо энэгээр ярьж өнгөрцөн юм чи хамаагүй хаа. Нөгөө жоохон байхдаа ээж аавынхаа машиныг хулгайлж их унадаг байсан байхгүй. Тэгэл бензиний мөнгө байхгүй. Мөнгөө босгоол бензин литр бензин 250 төгрөг байсан. Тийм. Тэгээд 150. Тэгээд тэр нэг мó балга бензин хийгээл мянган цаас болсон байсан. Үгүй 250 байсан. 2000-ад хийхэд л хангалттай орой гулиад авдаг л байсан шүү дээ. 1000 болсон байхгүй. Тэр чинь сүүл 800 хэд мэд болсон байсан. Excel чи 250 чи өгшөө бүр бензин бүр байсан шүү дээ. Тэгэл машин дотроо юу хийх үгүй дуу сонсно. Тэгзээтэл нөгөө балга бензин дуусчих. Тэгээд түрээд явчихна. Ийм ах нар болсон байдаг шээ. Явлаа. Өөр юм яа. Нэг нь бензин дуусаад нөгөөх нь хайнц маань үзэн 3 литрийн саван бензин. Тэгэл түрнэ. Өө тэгтээ тэр чинь ингээд сүүлдээ ингээд бензин ингээд машинаа заа ингээд байн шаран асаалттай заа. Вот аав ээж нар бензин хийгээд өгөх юм бол тэр нь угаасаа байхгүй байхгүй болчихно. Үрчин шүү дээ. Тийм ээ. Тэр үрчин тэгэнгүүт ингээд бензин ингээд яг бензин дуусгаж таас гээл. Тэгээ ингээд сүүлдээ унсаар байгаад байна шүү дээ. Тэгээд таксины жолооч нар шиг заяа. Яг машинаа дээшлэхгүй. Дээшлэхгүй. Гэхдээ яг цааш нь байраас л яг тэгэнгүүтээ яа ингээд өөр шиг ингээд мэдэрч байгаа шүү дээ. Тэгээ. Хүн чинь өөрийгөө ингээд өлсөж байгаа мэдэрдэг шүү дээ. За шээс үлсэж байгаа шаангууд машинаа ингээд бүр яг мэддэг болчдөг. Ингээд шам. За энэ яг дууслаа даа гэж шаангууд яг л дуусдаг тий. Тэр чинь дуусах яваад байгаа шүү дээ. Нэг бас дуусахгүй. Тэгэнгүүт ингээд бүгд ингээд юу очиад нөгөө бензинийхээ савар авчид би нэг төвшөөг санд хийсэн. Яг явчихсан чинь маань бензин дууслаа. Яаж ч байсан чинь хааны төвшөөдөг юм гэсэн чинь пангаас төвшөө явсан. Дэлгэцээр юм дэлгэцээр ирсэн нөгөө реклам гарч ирсэн шүү дээ. Тийш чи ингээд тэрийг үзсэн сууж байгаа шүү дээ. Түгжрээс тэр гайгүй байсан юм шиг. Йоо яас ирсэн ч байж гэж шаардаа. Манай энэ хоёр чи одоо би бол нэг юм сандруу мандруу тий аль юм аа ингээ боли уу наа чүхэн амт ингээд манай хоёр ингээ бүр ингээд юм 250 бохгүй. 50 пангаас хоёр чи. Өө буюу ч болоо шүү. Гээ гэлба гэдэг байна шүү. Ирчлээ шүү. Аа энэ нэг байж гэж баг кино үзээ суугаа. Бодлоо нөгөө цаг биш үү? Цагийн хажууд л ингээд аймар гол бүлээ борцтойгоо бүр бензинээ хийгээд сандрах юм байхгүй. Тэгэхээр тэр түгжрээ гайгүй байсан байгаа байхгүй. Арай гайгүй байсан юм байна. Замын гол зогсчоод энэ хүн чинь сандраа бензинээ авчирсан чинь энэ хоёр чинь угаасаа оройгоор л тэнээ байж шүү дээ. Бараг өдөр би нэг очиж үзэж байгаа юмаа дуусгах гээд байгаа юм. Тий, дуустал нь үзэх гээд байна шүү дээ. Манай пангаас төвшөө хоёр чинь аймар шүү дээ. Нэг өдөр залгаж чинь хаазаа гэл яасан гэсэн чинь. Манай хоёр чинь хамтлаг дотроо crew болсон гэдэг. Яаж байгаа гэсэн чинь бид хоёрыг үүнээс хойш түүнээс цааш G англиар G G G G гэж дуудаг гэнэ. Юу гэж байгаа гэсэн гэгэ гэлба гэдэг байгаа шүү дээ. Яа. Тэгээ өөрсдөндөө тийм хочмоч өгнө. Хамгийн хоёр 52. Фракц дотроо фракц үүсгэсэн юм биш үү? Бас нэг дуун дээр пангаас чи хэлээд ямар дуун дээр тэгдэг билээ? Гэгэ гэлба Гэлба яасан G star 6 дээр байхгүй. Тийм шүү. Учир нь тийм бохгүй. Утга нь өөрөө гоё аймар хэцүү штэ. Тэгээд дуу хийх гээл юм уу. За ингээд хүний 8 мөр шүү эсвэл 10 мөр шүү гэх юм бол төвшөө 17 мөр болж байна. Яагаад ч 17 юм бүүмэд 12 ч байхгүй ингээд солгой мөр. Ёстой чи одоо ингээд ямар хэцүү юм ингээд бүгд ингээд үнсэхгүй. Яг та OCD-тэй. Яг тий яаж яах OCD-тэй яг шүү. Тэгээ дээрэс нь гуйж штэ та ингээд ингээл яач л. Яг л ингэж ижил миний мөнгө орох гэдэг гэж байгаа. Тэгээ одоо тэр дуунууд бас л Төвшөөгийн гурт байдаг шүү. Тэгээ ингээ байж ангууд тоглолт Монголт болоод байж ангууд Пангаас би үсээ сулмаар байна шатаг заяа. Бүр Чи яах гээд Өмнө бэлдээгүй те. Бүр анхныхаа том тоглолтыг шаахаж байгаа байхгүй юу? Азигаас гаргаж байгаа. 10 он. Маань одоо ингээд үсээ сулах гээд байна гэж. Чипс там тийхтэй л тайлтаа гэж. Тэнд хүмүүс нь хэлээд байгаа шүү. Хамаа зогс мохоо юу гэсэн. За яваа яв гэж. Тоглолт болоо шээс Пангас байхгүй заяа. Йоо. Пангас хайцсан байх шээс чи хүмүүс ороод ирсэн чи үндэсний дундаас гарч ирж байгаа. Йоо. Fresh haircut. Энэ шаа. Үу гэ би ч нэг аймар сандар байл чи яаж вэ яаж вэ. Тэгээ тоглолт болж байгаа юм заяа. Одоо юу Open Air тоглолт хийж байгаа. Тэгэл пан пан ингээл дуулж би Америкаас ирсэн. Хэдэн он 9 он юм 10 юм уу? 10. 10 оны 8 сар. Ингээд дуулж муулж. Тэгээ ингээл зургуул авахгүй. Тэгээ ингээл дуулаал ингээл эргээл харсан чинь нэг хүн дутуу байт юм. Би амар гайхаа 1 2 3 4 5 ялчгүй 1 2 3 4 5. Нэг хүн байдаггүй. Тоглолт болоод идэг, дуулаад идэг. Тэгээ бистэ тайзны гараг орсон чинь Төвшөө ёо айс би бог ах дууцсан сууч. Ёо. Би ингээд тоглолт болоод би ингээд тайзны араг ороод стамина тоглолч болоод байна штэ. Ямар ингээд харлаа. За. Одоо энэ комментууд нь савааж байгаа. Харин Тийм тайван энэ хоёр бол тийм л хүмүүс шүү дээ ёо. Гоё ёо. Хамгийн гол тоглолт болоод би чи бариг тайван. Тийм тайван биш. Тоглолт үсээ суулаа гэсэн нөгөөх нь хойноо ууцсан. Үсээ засуулах чинь бол ирчихэж байгаа юм өөр хий. Тоглолт яг эхлэх гэж байхад үсч дундаас ирээд амар тайван байгаа. Бог яг чи тоглолтын дунд ноо сугалж ёор зүүн болцоо бүгэ. Тэгээгүй. Тэр чинь Манай энэ хоёрын тайвнаар бас өөр юмнуудыг хаадаг байж магадгүй байх те. Тоглолт амар бас та бас Өөй зүгээр за Төвшөө бол бас одоо ер нь гайгүй болоод байгаа. Саяны дуун дээр бол мань яг 8 сар шүү гээд яг 8-аа шааж байгаа байхгүй. Тэр тавтай тий. Пангас олдохгүй те саяны дуун дээр яаж байгаа юм. Аа одоо чинь юу яаж юм. Одоо тэгээ бүр тайван дасчихсан тэгээ. Гэтэ нөгөө тэр үед чинь дууны тэр нэг схем тийм байсан шүү дээ. Нэг заавал юм. Одоо ч юм бол орчин үед хамаагүй ерөөсөө бүр дахилт байна уу, байхгүй байна уу? Минут дуулна уу, те 3 минут дуулна уу хамаагүй болсон юм шиг үл шүү дээ Бадар. Харин тий хамаагүй болцсон. Тэгээ бараг минут 2 минут минутаа дуу гаргасны тахилдаггүй дуу юм юу? Тэр үед чинь бол тийм байсан байхгүй. Нэг бадаг нь 24 яваад заавал 16 яваад тий 16 яваад дахилт ороод 16 тоо заачихсан байсан. Заавал ер нь дээр ер нь бол гадны дуунууд ч тийм ер нь бол 12 16 гэж яваад эсвэл 2-оороо 8 8-аар авдаг байсан чинь ах тийм чи 17 баг. Би чи бас жоохон өөр ах гэдэг. ODB стайлтай орж ирээ. Аа тий. Наа чи үүтэй шиг ингээ шаайлаа. Аа ер нь яг наа чи зарчим үгүй. Ерөөсөө зарчим ерөөсөө. Зарчим цэцээ гэдэг аюултай шүү дээ. 18 гэдэг байгаа шүү дээ. Уг нь бол яг танд бол яг өгж байгаа нь бол Гоё 17 болгоцсон байж. Тэрийг л. 7 ч юу вэ 17 гэд сондгоо тий. Би онцгой байна. Амар шаан. Йоо би 6 нийлчих юм бол тэгэл илгээ хэвээр. Би нар явуулаа фун. Одоо нөгөө урчин байж гараад ирэл. Аа бүгдийг гоё зуг. Одоо нөгөө гурав ирж ивэл яан цэцээ. Хин Данди бит хоёр арай гайгүй нийлэн те бас. Юу гэж байгаа бид тэр арай гайгүй нийлэн. Юу гэсэн үг юм? Үгүй дотроо одоо Пангас энэ хоёр ингэж байгаа шүү дээ. Тэгэнгүүт одоо тэгэнгүүт Азийн хоёр ч одоо сүүлд ингээ юу ярьчихж байгаа. Бимба хоёр чинь байрны багын хоёр. Тий, Бимба Азийн хоёр чинь тэгээд юу яа. Тэгээд Данди энэ хоёр чинь их нийлнэ. Яагаад гэвэл манай цэцээ сандруу нягт Данди болохоор нэг юм хурдтай юм байна. Тэг болчихдог. Өргөлцөөл ингээд. Тэгвэл энэ хоёрын юм таар хоёр дуржигээс хоёр болж байгаа. Тэгвэл одоо харангуут ингээд юу сэгсэр тий дуу хийгээл ингээд юу ангууд одоо ингээд би нөгөө хэдэд ийм дууны санаа байна гэвэл тэгэл тэр доо босохгүй. Дандид өгчих юм бол тэгээ гунгот окей маань ингэж ийгэл тэгэнгүүтээ шууд маргааш нь ч юм уу оройн ч юм уу яац за яас Цэцээгээч олон гуйлгасантай тэгээд тэсгээ уйлаад наа чинь single artist болоо. Тусдаа гартан гуйлгасан шүү дээ.